Энэ хүн нэвтрүүлгийг Жойс Майерийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Бурхан таны талаар цаг үргэлж бодож байдаг. Бурхан таны талаар цаг үргэлж бодож байдаг гэж би хэллээ. Тэгэхээр юу гэж тэр ямар нэгэн муу зүйлийн талаар бодов? Хэрэв энэ эвдэрсэн бол Бурхан тэрнийг засч чадна гэж би нэрлэдэг. Саяхны нэг өдөр би нүхэн сэргээх гэдэг үгийн тайлбарыг гүйлгэ харах байдлаар эхэлсэн ба. Ямар нэгэн зүйлийг нүхэн сэргээх гэдэг нь тухайн зүйлийг дахин шинэ олгох, эсвэл тэр зүйлийг дахин шинэ олгохоос илүү дээр болгох гэсэн утгатай болохыг олж харсан юм. Тэрхүү тайлбар надад үнэхээр таалагдсан. Яг гэвэл та ямар нэгэн шив шинхэн зүйлийг худалдаа авбал тухайн зүйлд ямар ч өөрчлөлт, зураас, өөс сэв гэх мэт юу ч байдаггүй. Зүгээр л ширтэн харт суугаад баймар санагддаг. Магадгүй 20 жилийн турш хэргэлсэн хуучны нэгэн тавилгыг та сайтар өнгөлж янзлах юм бол сайхан хിവэрэл харагдах хэдий ч тухайн тавилга хааны газраа баг зэрэг эмтэрсэн, эсвэл баг зэргийн будаг нь ховхорсон байдаг. Гэвч үннийг хэлэхэд тавилгынхаа тэдгээр хэсгүүдийг яг өөрсдийн амьдрал мэт харах юм бол баг зэргийн эмтэрч ховхорсон хэсгүүд нь бидний зан чанарыг тодорхойлж байдаг үлээ. Амен. Энэ бол нэгэн агуу хэсэг юм. Бурхан бидний зүрх сэтгэлийг нүхэн сэргээдэг нь ямар гайхалтай вэ? Дуулал 23:3. Амин сэтгэлийг минь тэр сэргээдэг миний амьдралыг. Нэрийнхээ төлөө та зөвхөн замаар намайг хөтөлдөг. Амин сэтгэл гэдэг нь бидний дотор байгаа бүх зүйл юм. Энэ нь таны нүдэрээ харж чаддаггүй бүх зүйл. Гэхдээ таны харж чаддаг ямар зүйлээс илүү чухал үлээ. Та гадна талаас хичнээн сайхан харагддаг байх хамаагүй, дотоод сэтгэлдээ шатаж яваавал үнэндээ шаналсан нэгэн байсаар л байдаг. Бид бүгдийн зүрх сэтгэлд аливаа зүйлийг хэрхэн бодон тунгааж байдаг, бидний бодол санаа багтдаг. Та өөрийнхөө төлөө сайн сайхан зүйлийг бодсоор өөрөө өөртөө сайхан амьдралыг бий болгож болдог. Муухай зүйлийг бодсоор байгаа амьдралаа нуран сүйтгэж болдог. Энэ бол танд байгаа зүйлс болон та өөрийнхөө амьдралдаа хэрхэн ханддаг хандлага чинь юм. Номлож байгаа зүйлээ өөрийн амьдралдаа турших боломж надад байдаггүй гэж битгий бодоорой. Яагаад гэвэл би туршдаг. Бид эндрийн өмнө зогсож иймэрхүү зүйлийг номлодог болохоор иймэрхүү амьдралаар амьдрах хүчнөө боломжууд бидэнд бараг олддгүй гэж өчүүхэнж битгий бодоорой. Бид дотроо хүчрэхэг байхын тулд байнга залбирах хэрэгтэй. Тэр нь сүмийн төлөө залбирсан Паулийн залбирлуудын нэг залбир л байсан. Эфес 3:16-д тэрээр өөрийн алдрын баялагын дагуу сүнснийхээ хүч чадлаар та нарын доторх хүнийг хүчтэй болгон соёрхох болтугай гэж тэр хэлсэн байдаг. Таны дотор оршин байгаа сэтгэлийн болон таны зан чанарын. Та өөрийнхөө болон таны хайрлаж явдаг хүмүүсийн доторх хүн нь ариун сүнсний хүч чадлаар дамжин хүчрхэгчхийн төлөө өдөр бүр залбирах хэрэгтэй. Дотоод сэтгэлдээ хүчрхэг хүн бие махбодийн зовлон шаналсал бэрхшээлийг даван туулж чаддаг. Хэрв та дотоод хүчрхэг байвал таны эсрэг дайрч байгаа гадны ямар зүйлийг даван туулах болно. Сэтгэлийн хөдөлгөөнд дулаахан хайрын халамж үнэхээр хэрэгтэй байдаг. Та инеж байх хэрэгтэй. Саяхны нэг өдөр миний хувьд нэлээд хэцүү цаг мөч байсан хэдийч би охинтойгоо хамт гатагшаа гарсан мань үнэндээ надад инеэд хэрэгтэй байсан юм. Бидний эргэн тойронд байсан хүмүүс бидний талаар юу гэж бодсныг би мэдэхгүй байна. Бүтэн хоол хүнс гэдэг нэртэй дэлгүүрт би бараг л унаж тусдал илгээ хүчтэй инеж үлээ. Инеэдтэй биш юуж байхгүй бүх зүйл инеэдтэй байсан. Тэр нь зүгээр л инеэд хүргээд байсан. Яг гэвэл үнэндээ л инеэдтэй байсан. Тиймээс би инеэгээд байсан. Охин маань надад хандаж хүмүүс таныг согт байна гэж бодож байгаа уу та гэж хэлж байв. Хэрвээ тэд таныг ингэдэг чинь мэдвэл яах вэ гэхээр нь намайг ад жаргалтай байна гэж бодох байлгүй те гэж хариулсан. Тэгж хэлснихээ дараа арай гэж инээдээ зогсоос минь удаан хугацааны турш хэрэглээгүй тоостой шүгэнд анхудаа салхи оруулж байгаа юм шиг л сэтгэгдэл төрүүлсэн. Бидний эргэн тойрон тэгтлээ хинээд хөөртөө зүйл явагдахгүй байгаа тул бид өөрсдөө зарим нэг инээдийг бий болгох хэрэгтэй. Инээдийг эхлүүлэх санааг би та нарт хэлье. Энэ тал дээр би үнэхээр тоглоагүй байна. Илүү их инээмсгэлж байна. Зүгээр л инээмсгэл.
Та нар өөрөө байх үедээ инээмсэгл. Би тоглоог байна. Би заримдаа тэгдэг. Би зүгээр л сууж байх зураа инээмсэглэдэг. Энэ нь миний сэтгэлийг сэргэдэг. Та нар энийг өөрсөддөө туршаад үзээрэй. Нүдэ анаа зүгээр л инээмсэгл. Санаа сэтгэл чинь үнэхээр өргөгдөж байгаа үед те. Би ийхүү үйлдэх үедээ энийг үнэхээр олж мэддэг. Энэ нь ямар нэг зүйл дотор минь орох мэт сэтгэгдэл надад төрүүлдэг юм. Зүгээр. Энийг хүлээн ав, эсвэл бүү хүлээн ав. Матай 11:28-д зүтэж зүтгэгсэд хийгээд хүнд ачаа үүрсэн бүгдээ. Над дээр ир. Би та нарыг амраая. Харж байна уу? Бурхан бидний сэтгэл зүрэх, бодол санаа, хүсэл, сэтгэлийн хөдөлгөөн, мөн хандлагуудад минь үйлчлэн хүрэхийг хүсдэг байна. Тэр таны бүх зүйлд хайр халамжаа харуулдаг. Ялангуяа таны дотор сэтгэл рүү чиглэдэг бүх зүйлд анхаарал халамжаа тавьдаг. Хэрэв таны зүрх сэтгэл шархалсан бол Бурхан таныг сэргээж, танд эдгэрэл, шинэ амьдрал авчирч, энийг шалтгааныг өгч, танд хайрлах нэгнийг болон таныг хайрлах нэгнийг өгөөсэй гэж би яг одоо залбирч байна. Бусад хүмүүсийн хувьд баяр хөөргийг авчирдгүй зүйлсээс та баяр хөөргийг олж авах бол тухай хэмээн бид Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За за. Бид ч цагийг сайхан өнгөрөөж байна шүү. Бурхан үнцнийг минь сэргээж өгдөг. Би эдгээр ишлэлүүдийг уншихаас өмнө нэгэн түүхийг ярьмаар байна. Томи гэдэг нэртэй тэр хүн та нар таалагдах болно. Ягд гэвэл энэ түүх нь мөрөөдлийн төвтэй холбоотой түүх юм. Лос Анжелес мөрөөдлийн төвийг нэгэн пастор анх нээснээс болж тэмүрхүү төв хаасайг нээгдэж эхэлсэн ба одоо Америкт 267 мөрөөдлийн төв үйл ажиллагаагаа явуулж байгаа. Сайнт Луст байдаг төвүүдийн нэгийг манай үйлчлэл нээсэн юм. Магадгүй бидний нээсэн төв нь хамгийн анхны нээгдсэн төвүүдийн нэг байхаа гэж би боддог. Тэр төв маань хамгийн том төвүүдийн нэг нь гэж тэр хүн хэлсэн юм л да. Нэг удаа Starbucks кофений газар Дэйв нэг хүнтэй уулзсан ба сүүлдээ тэр хүн надтай бас уулзахаар ирсэн юм. Гэхдээ маш сайхан хувцасласан нэгэн байсан бөгөөд тэрээр би тантай мөрөөдлийн төвийг 8 жилийн өмнө төгссөн гэдгээ та нарт хэлхийг хүсэж байна хэмээн тэр хэлж үйлээ. Хэрэв манай мөрөөдлийн төвийн эрэгтэйчүүдийн гэрт амьдардаг бол та гудамжинд байж байгаад ирсэн гэсэн үг юм. Хар тамхи согтууруулах унтанд донтсон, эсвэл та шоронгоос дөнгөж суллагдсан, очих орон гэр байхгүй гэсэн үг юм. Та хаашаач явах гарцгүй хад мөргсөн болохоор тэнд амьдарч байгаа. 8 жил тэр хүн одоо өөрийн гэсэн барилгын компанитай юм. Тэр хүн гэрэлсэн бөгөөд эхнэртэйгээ зарим нэг мишн аялал руу явсан байв. Одоо тэд бидний амьдардаг хотод шив шинхэн сүмийг дөнгөж эхлүүлсэн байв. Тийм ээ. Тэгэхээр та нар одоо харж байна. Пастор Томигийн талаар маш олон зүйлийг үргэлжлүүлэн хэлж байна. Та юуг эхлүүлж байгаагаа хар. Бурхныг дуулууртай дагаж, эерэг алхмыг хийх мөчд түүнд ямар маягийн долгионууд байх бол гэдгийг та таашгүй бөгөөд тэр бол гайхамшиг байдаг. Гэхдээ би энэний талаар ярихыг хүссэн гол шалтгаан нь Бурхан таны үн цэнийг сэргээхийг хүсдэг гэдэг сэдвтэй холбоотой юм. Тэр хүнд юу хамгийн ихээр тусалсан бэ гэж Дэйв тэрнээс асуусан уу? Тэр хүн зүгээр л Дэйвд хэлсэн үү гэдгийг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ тэрээр Жойсийн хэлж байсан. Бурхан танд уурлаагүй. Та Христийн дотор Бурхны хувьд зөвхөн нэгэн бөгөөд тэр танд хайртай гэдгийг сонсох нь тэрний амьдралыг бүр мөсөө өөрчилсөн ба ийм зүйлийг өмнө нь хизээд сонсч байгаагүй ма гэж тэр Дэвид хэлсэн байна. Тэр нь бидний байнга сонсдогч үл ойшоодох зүйлс бөгөөд Бурхан хүмүүст хайртай гэдгийг хинж тэдэнд хэлж байгаагүй хүмүүс энэ хорвоо дэлхийгээр дүүрэн байдаг. Бурхан надад ямар нэгэн байдлаар уурлаж ундуутсан гэсэн баг зэргийн мэдрэмжийг ихэнх хүмүүс тээж явдаг гэж намайг боддгийг та нар мэдэх үү? Магадгүй энэ нэг тийм ийм байдлаар илэрдэг.
Тухайлбал би зөв аргаар залбираагүй зөвийг хийгээгүй гэх мэтчлээ. Заримдаа бидэнд зүгээр л нэг тийм мэдрэмж төрдөг гэдэг та нараас хичнээн чинь зөвшөөрөх үү? Муу зүйл байвал та нар гараа өргөхийг хүсэхгүй гэдгийг чинь мэднэ, ямартай ч та мэдэрдэг. Олон жилийн турш би энийг туулан гарсан. Диавол миний хийж чадаагүй зүйлийг үргэлж надад сануулдаг байв. Би хичнээн их зүйл хийсэн ч байхамаагүй чадаагүй ямар нэг юм заавал байдаг байлаа. Тэрнээс болж сэтгэл зүрэх минь баг цэргийн шаналлыг амсдаг байсан. Бид бүх зүйлийг зөв хийдэг учраас л тэр биднийг таалдаг юм биш. Түүний хүү Есүс Христэд итгэдэг учраас л таалдаг юм. Та нарт нэг зүйлийг хэлье. Хэдийгээр та ямар нэгэн үйлчлэлд хамрагдахыг хүсдэг ч юу гэдгийг хараахан мэдээгүй бол би танд одоо нэг үйлчлэлийг өгье. Хүн бүрт үйлчлэл бий. Таны хувьд уулзаж байгаа хүн бүрийг үн цэнтэй болгож, үн цэнийг мэдрүүлэх. Зүгээр л хэн нэгэн лүү харж инээмсэглэх. Өглөөний мэд гэж хэлэх. Хүмүүсийн нэр усыг мэдэж авах нь тэднийг үн цэнтэй болгодог. Би энэ тал дээрээ тийм сайн биш гэсэн пастор Майк манай үйлчлэлийн хүн бүрийн нэрийг мэддэг. Магадгүй энд байгаа хүмүүсийн хагасийнх нь нэрийг мэдэх бах. Тэр яаж энэ тал дээрээ сайн байдгийн болоо? Би энэ талаараа хэлмээргүй байгаа ч магадгүй манай үйлчлэлд 10-аад жил ажилласан зарим хүний зүс царайг нь мэддэг ч нэрийг нь мэддэггүй юм. Би энэ тал дээрээ үнэхээр сайн биш. Гэхдээ нэрсийг санах гэж хичээх нь сайн зүйл. Учир нь энэ тэдэнд үн цэнийг мэдрүүлдэг ба үнэн гэж би боддог. Магадгүй хүмүүс таны хэлснийг чинь санахгүй байж болох хэдий ч та тэдэнд ямар сэтгэгдэл төрүүлсэнийг тэд үргэлж санаж байдаг юм. Энэ нь сайн зүйл биш гэж үү? Та яг одооноос бүтэн цагийн үйлчлэлтэй боллоо гэж л бодож яв. Та хаанч явж байсан хамаагүй хэн нэгэнд үн цэнийг мэдрүүл. Та энийг мэдхийг хүсэж байна уу? Ийм үйлчлэл нь олон талаараа миний хийж байгаа үйлчлэлээс хамаагүй чухал гэж би боддог. Тийм шүү. Намлах, заах, магтандуулах, эндрийн өмнө зогсдог үйлчлэлүүд нь бүгд чухал үйлчлэл мөн. Хүмүүс хаана амьдарч байна, зүрх сэтгэл нь хаанаас шаналлыг авч байгаа газар нь бидний эргэн тойрондох гудамж тохой бөгөөд ихэнх нь тэнд байна. Тэд өнөө орой энд бидэнтэй байхгүй хаа нэгтэй байгаа. Та маргааш эсвэл 2-3-4 цагийн дараа тэдний хин нэгтэй таарах л болно. Таны хүнсийг бичиж байгаа касч эмэгтэйд үн цэнийг мэдрүүл. Энийг миний төлөө хийж ажиллаа сайн хийж байгаа чинь би талархаж байна. Энэ касч эмэгтэй арай л удаа юм а гэхийн оронд тэгж хэлснийхээ дараа та эрэг. Тэгснээр тэр касч нь таны гар дээрх Есүсийн шивээсийг харах болно. Тийм биш гэж үү? Энд байгаа хинэгэн өөрийнхөө үн цэнийг мэдмээр байгаа бол сонс. Исая 43. Чи миний нүдэнд үнэтэй. Та бол үнэтэй. Бид нэлэх хүүхдүүддээ хандаж чи бол үнэхээр үнэтэй гэж хэлдэг. Харин өнөө орой Бурхан танд хандан хэлж байна. Та бол үнэтэй. Чи бол хүндтэй. Би чамд хайртай. Би чамд хайртай. Бурхан танд хайртай. Бурханы хувьд та хизээч давтагдашгүй. Хизээч давтагдашгүй онцгой бөгөөд санамсаргүй байдлаар бүтээгдээгүй. Тэр таныг өөрийн гараараа эхинчин хөвлөд зоригтойгоор бүтээсэн юм. Дуулал 139:13-18-ыг одоо уншъя. Яг гэвэл харалгүй өнгөрхийн харахгүй сайхан ишлэлүүд билээ. Учир нь та гэдэс дотрыг минь хэлбэржүүлж эхийн минь хөвлөд намайг бүрэлдүүлжээ. Би аимшигтэй болоод гайхамшигтэй бүтээгдсэн тул танд талархал өргөнө. Таны үлс гайхалтай бөгөөд сэтгэл минь ч сайн мэднэ. Намаг нууц дотор бүрлдэж, газрын гүнд урнаар шаглагдаж байхад ч
Ясмин танаас нууцлагдаагүй. Төрхөө олоогүй хөврөл байхад минь таны нүд харж л байсан. За одоо энийг сонсоорой. Надад тогтогдсон өдрүүд болоогүй байхад бүгд номд тань бичигдсэн байж. Тэр ч битгий хэл хэлбэр төрхөөч олоогүй байх. Таныг төрхөөс өмнө өдөр тутмын амьдрал чинь Бурхны номонд бичигдсэн байдаг. Тийм бол юу гэж бидний хувьд гинти явдал мэт боловч таны амьдралд ирж байгаа ямар ч зүйлд тэр цаг үргэлж бэлэн байдаг. Энэ бол гайхамшиг юм. 17-18 дугаар ишлэл Бурхан аяа надад хандсан бодлууд тань хичнээ нандин бэ? Нийлбэр нь хичнээ их вэ? Би тэдгэрийг тоолвол тэд элсний ширхэгээс ч таван гарна. Сэрхтээч би тантай хамт билээ. Юу гэсэн үг болохыг та мэдвгүй? Бурхан бидний талаар цаг үргэлж бодож байдаг гэсэн үг юм. Бурхан таны талаар цаг үргэлж бодож байдаг гэж би хэлж байна. Бурхан таны талаар цаг үргэлж бодож байдаг. Тэгэд юу гэж? Тэр ямар ч муу зүйлийн талаар бодоогүй. Тэр таны нөөц бололцоо боломжууд бэлэг авьяас таныг хэрхэн ивэж амьдралтанд тохиолдсон зовлон шаналлыг хэрхэн нүхэн сэргээж өгөх талаар бодож байдаг. Энд Бурхны бидэнд хандсан бодлуудын нийлбэрийг тооцоолох гэж хичээвэл тэдгээр нь элсний ширхгээс ч даван гарна гэсэн байдаг. Бурхан бидний талаар боддог. Ох. Ямар гайхалтай вэ? Лук 12:7-д та нарын толгой дээрх ширхэг ус чинь хүртэл тоологдсон гэсэн байна. Зарим нэг хүмүүсийн усны ширхгийг бусд хүмүүстэй харьцуулбал тэгтлээг тоолох шаардлагагүй гэдгийг би хүлээн зөвшөөрч байна. Би хүүхдүүддээ хайртай гэхдээ хизээч тэдний усны ширхгийг тоолж байгаа. Дуулал 56:8-д миний төөрөгдөл бүрийг та тоолсон билээ. Нулимсийг минь тулмандаа цуглуулан хийгээч гэдэг. Хэрэв бид энд итгэдэг юм бол зүгээр л нэг үлгэрийн ном уншиж байгаа мэт хандаж болохгүй юм. Бурхан биднийг өөртөө ямар харилцаатай байхыг хүсдэг вэ? Бурхан минь. Чи бол үнэтэй. Толгой дээрх хүсний ширхэг чинь хідвэ гэдгийг би мэднэ. Тогтогдсон өдрүүд болохоос ч өмнө би чиний өдөр тутмын амьдралыг өөрийн номдо бичсэн. Бүгдийг бэлтчихсэн байгаа гэж тэр хэлсэн байдаг. Чиний төөрөгдөл бүрийг би тоолж, унагасан нулимс бүрийг чинь тулмандаа цуглуулан хийсэн. Төвний зорилгын дагуу дуудагдсан хүмүүсийн сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилддаг гэдгийг бид мэднэ. Ава өнөө оройнд байгаа хинэгэн өөрийн үн цэнэ мэдэх хэрэгтэй байгаа бол одоо та тэдний төлөө тэрнийг мэдрүүлээч гэж би залбирч байна. Миний дөнгөж цай хэлсэн зүйлийг тэд үнэхээр сонсож зүрх сэтгэлдээ хүлээ авахт нь та тэдэнд туслаач. Учир нь энэнд эдгэрлийн хүч байдаг үлээ. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За одоо би эдгээрээс цөөхөн хэдийн төрөхөн шиг дурдмаар байна. Хэдий би ярихыг хүссэн хамгийн сүүлийн хэсэгтээ ихэвчлэн хүрч чаддгүй ч гэсэн тэр талаар ярьж амжихыг үнэхээр хүсдэг. Тиймээс хурдхан сүүлийн хэсэгт хүрэхийг хичээцгээе. Бурхан бидний өөртөө итгэх итгэлийг сэргээж байдаг. Библийн Филиппо 3:3-т учир нь Бурханы сүнсээр мөргөж Христ Есүсээр сайрхан мах бодит эс түшгэлэх нь бидний жинхэнэ хоцлол юм шүү гэж хэлсэн байдаг. Филиппо 4:13-т намайг хүчрхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Христийн дотор байх нь надад хангалттай. Намайг хүчрхэгжүүлж надад өөртөө итгэх итгэлийг өгдөг түүгээр дамжуулан над руу ирэх бүх зүйл би бэлэн бөгөөд би ямар ч зүйлийг хийж чадна гэж хэлсэнд би дуртай. Та нарт хэлэхэд саяны уншсанаас харах юм бол та бол чадна бас бэлэн байгаа. 1-р Иохан 5:14. Бид түүний хүслийн дагуу түүний төлөвлөгөө олон түүний зорилгын дагуу юу ч гуйсан тэр биднийг сонсдог нь түүний өмнө бидэнд байгаа итгэл зориг юм. Түүнд харьяалагддаг итгэгч нарт юм. Итгэлийн зориг зэрэг юм. Магадгүй би зүгээр илүү ихээр залбирах хэрэгтэй байх.
За одоо би та нарт Давид болон Голиатын талаар төрхөн шиг ярьмаар байна. Энэ бол гайхамшигтай түүх. 1-р Самуэль 17:40-д тэр өөрийнхөө тайгийг гартаа авч, горхноос өөртөө 5 мүлгэр чулуу шилж аваад, өөрийнхөө авч явсан хурганы уутанд хийж, дүүгүүрээ гартаа бариад, өнөөх филист хүн лүү явлаа. Тэгэхэд филист хүнч бамбай үүрэгчээ урдаа зогсон, Давид руу ойртож ирэв. Филист хүн Давидыг хараад, залуухан улаа бутарсан агаад, сайхан төрхийн үзэж түүнийг үл тоомсорлов. Филист хүн Давидад, чи юун таяг барьж над руу ирэв? Би нохой юм уу гэв. Филист хүн өөрийнхөө бурхтаар Давидыг харав. Тэр нь хуурамч бурхан гэдгийг бид мэднэ. Филист хүн Давидад, Наашир, би чиний махыг огторгуун шувуул хээри араатанд өгье гэж заанав. Давидын филист хүнд хандаж хэлсэн үгнээс нь та хээр талд Есүстэй хамт цагийг өнгөрөөдөг залуухан хүүгийн итгэл зоригийг харж чаддаг. Давид филист хүнд хандаж хэлв. Тэр филист хүнийг Давидтай харьцуулбал хэр том байсан бэ? 4, магадгүй 3 дахин том байсан байх. Яг сайн мэдэхгүй байгаа ч агуу том байсан. Гэтэл Давидэд ядаж бамбай сэлэн бас жадж байсангүй. Тэр нь зөвхөн дүүгүүр 5 жижиг чулуу ба бурхан байсан юм. Давид филист хүнд, чи илд бамбай жад байрж над руу ирж байгаа бол харин би чиний доромжилсон Израилийн бүх цэргийн бурхан төг төмдийн эзний нэрээр чам руу ирж байна. Өнөөдөр эзэн чамааг миний гарт өгнө. Би чамааг алж толгойг биеэс чинь таслан авна. Өнөөдөр би филист цэргүүдийн хүүрийг огторгуун шувууд хээри араатанд өгнө. Бүх улс Израильд бурхан байна гэдгийг үүгээр мэдэх болно. Давид яагаад ийхүү үлдснийг та нар мэдэх үү? Тэр өөрөө өөрийгөө батлахын тулд энийг хийгээгүй юм. Тэр бурхны алдар хүндийн төлөө болсон зогссон юм. Тэрээр энэ филист хүн өөрийнхөө бүхэл хуурамч бурхтыг дуудаж байсан ч манай цэргийн армаас хинэнч тэрнтэй тулдах зүрх зэрэггүй байх нь хамаагүй. Би тулдах болно гэж хэлсэн юм. Яагаад гэвэл хээр хонио манах үедээ бурхантай хамт хангалттай цагийг өнгөрөөдөг итгэл зориг нь бурхан дотор байсныг тэр мэдэж байсан юм. Үр дүн нь ямар байсныг та нар мэдэж байгаа. Тэрний хэлсний дагуу болсон. Бурхан бол бидний итгэл юм. Та бүхнээс хичнээн ч өөрсдийн итгэлээ сэргээх хэрэгтэй. Итгэл гэдэг нь голдуу та хийх хэрэгтэй гэж боддог зүйлээ хийхээс айж байгаа хэдий ч хийх зоригийг хэлдэг юм. Зориг зүрэг гэдэг нь ямар ч айдасгүй гэсэн үг гэж би боддог. Гэтэл үнэндээ тэр нь тийм биш байна. Зориг зүрэг нь хэдий тодорхой хэмжээний айдастай ч урагш тэмүүлэх явдал юм. Тэр нь тань зориг зүрх байгаал бол та айж байсан хэдий ч айдас намайг зогсоохыг би зөвшөөрөхгүй хэмээн хэлхийг хэлдэг. Би итгэлээ алдсан, хитрхи ичим хийгээсээ болж хүсэж байгаа зүйлээ хийж чаддгүй хүмүүсийн төлөө залбирч байна. Өөртөө итгэлгүй хүмүүс магадгүй ямар нэгэн алхмыг хийсэн ч гэсэн өөрсдийгөө эвгүй байдалд оруулж түүнээсээ болж ухарсан бөгөөд хийхийг хүссэн зүйлээ дахин хийхгүй байгаа хүмүүсийн төлөө би залбирч байна. Энд байгаа хүмүүс зориг зүрэхтэй болж таны нэр алдрын төлөө өмнө нь хийж байснаас хамаагүй илүү ихийг хийх болтугай гэж Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Өнөөдөр таны сэтгэл зүрэх эмтэрсэн юм шиг санагдаж байна уу? Бид бүгд л алдаа гаргахыг та нар мэднэ. Хэдий тийм ч бурхан таны сэтгэл зүрхийг сэргээдэгт та баярлахгүй байх гэж үү? Би бол баяртай байна. Өнгөрсөн хийсэн ичгүүрийн минь оронд тэр авралын баяр баясгалаар сэргээх болно. Танд юу ч тохиолдсон, таны амьдрал яг одоо хаана явж байгаа нь хамаагүй. Таны хувьд огтхон ч оройтойгүй. Та дахин шинээр эхэлж болно. Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.